Байна уу? Байна. Оо, сайн байна уу? Байгалийн эгчтэй ярья. Байна уу? Би байна. Аа за, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрүүлж байна уу та? Аа, гоё өнгөрүүлж байна уу? За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт охин Хулангаас нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. А охиных нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За. Тий, гар утсаараа сонсоорой, та тандаа дамжуулж өгье. Аа, за. Энэ өмнө хайртай ээждээ энэ сайхан оройн мэндийг хүргэе. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг ээждээ хүргэе. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ачит ээж минь тандаа би хайртай. Хатуутай, зөөлөнтэй амьдралын нугачаа бүрт хажууд минь байдаг. Тандаа баярладаг шүү ээжээ. Баяр жаргал минь таныг л байхад дүүрч, бахдам амжилт минь таныг л байхад өндөрсөж, од хийморь минь таныг л байхад гялалзаж, орчлон ертөнц таныг л байхад дэндүү сайхан байдаг. Ээжээр охин нь үргэлж бахархаж явдаг шүү. Та минь үнэхээр мундаг. Үргэлж намайг ойлгож, дэмжиж өгдөгт охин тандаа үнэхээр их баярлаж явдаг. Ээжийгээ уурлуулж, гомдоож байсан бол бас охиныгоо уучлаарай. Та минь охиныхоо дэргэд үүрд хамт байгаарай. Ээжд эрүүл энх сайн сайхан бүгдийг хүсье, тандаа хязгааргүй хайртай юм шүү гээд нандин хүсэл хэмээх ээжийн тухай нэгэн сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, хоёулаа охиных нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай ээж Байгалиадаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Үргэлж охиноо ойлгож дэмждэг ээждээ баярлаж явдаг шүү. Сайхан ээждээ хязгааргүй хайртай юм шүү гээд хайрт охин Хулангаас нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. За, эргээд холбогдъё байна уу? За, баярлалаа. За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаад болдго юм аа. Энэхүү мөчид танд хайртай охиндоо хандаад хэлэх үг байгаа болов уу? Миний хүүхдийн ажил хоорондоо итэхэн байгаарай миний хүүхдүүд. Би өөрөөсөө юу хүсэх юм? Аз жаргал эрүүл их сайхан тэгэл би энэ хайртай насан туршдаа нэр хамт хамт байгаасай л гэж хүсэж байна. За, тэгэлгүй яах вэ? Та минь сэтгэлээ бариарай. За, таных амьдралд бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та минь бие сайн бодоорой. Хүүхдийн ажил үйлс өндөр өндөр сайхан эрүүл мэнд аз жаргалтай насан туршдаа бие биенээ түшээд хамтдаа тужтай хамт хичээл байгаасай л би хүсэж байна. Тэгэлгүй яах вэ? За, тандаа урт насалж удаан жаргахын өлзийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. Та минь оройг сайхан өнгөрүүлээрэй, сайхан амраарай. Баярлалаа. За, маш их баярлалаа. Баяртай. За.